Өнөөдөр бид нарын зөндөө олон удаа үзсэн бауз гэдэг үг ирлээ. Бауз, бууз. За зөндөө олон үзсэн учраас хурдан явъя. Шууд уншлаа. 我爱吃包子。我爱吃包子. За ойлгож байгаа бах те. 包子 бууз. 吃 идэнэ. 爱 хайртай. 我 би. Би дуртай идэх бууз. Эзэн биеийн хойноос үйл үг орлоо. Үйл үгтэй холбоотой үг яг ард нь орно. Идэх дуртай. Юу идэх юм? 包子, тийм ээ. Цаашаа явлаа. 这个包子多少钱 гэн. За 多少. За бас нэлээд хөрхөн үзчихлээ. 多 олон ханзыг хараарай. Хоёр адилхан ханз давхарлагдсан, тийм ээ. Их баг буюу хит хичнээн гэсэн үг. Хідэн 钱 төгрөг вэ. 这个包子 энэ нэг бууз. Уншлаа. 这个包子多少钱？这个包子多少钱？ Сайн байна. Дараагийнх нь ээж ч бууз идэх дуртай гэнэ. За 妈妈也也 гэдэг чинь бас буюу чигээр явж байна. Ээж бас ээж ч гэдэг юм те. Тэгэхээр ээж бас дуртай идэх 包子. Уншлаа. 妈妈也爱吃包子。妈妈也爱吃包子。 Бид нар бууз идцгээе гэнэ. За саналаа хэлдэг нөгөө ба явж гин уушлаа. 我们吃包子吧。我们吃包子吧。我们吃包子吧. Сайн байна. Өнөөдрийн үзсэн үг 包子.